Онгорсоор эхний 11 сард улсын хэмжээнд 77157 хүн архитан согтуурч эрүүлжүүлэгджээ. Хоногт нь хувааж үзвэл хоногт дунджаар 200-аас 250 хүн эрүүлжүүлэгдэж байна гэсэн үг юм. Тэгвэл аж ахуй нэгж албан байгууллагуудын шинжлэх баярууд үргэлжилдэг 12 дугаар сард архитан согтуурсан хүмүүсийн энэ тоо 2 дахин согтуугаар зодолдсон гэмт хэргийн хохирогч болж гэмтлэн эмнэлэгт хүрэгдсэн хүмүүсийн тоо мөн 2 дахин нэмэгддгээ. Өөрөөр хэлбэл энгийн сарудад гэмтэл суваг судлалын үндэсний төвд өдөрт 250 өвчтөн ирдэг байсан бол 12 дугаар сард өдөрт ирэх өвчтний тоо 500-аас 600 болж огцом нэмэгддэг байна. Өнгөрсөн оны шинэ жилээр буюу 2016 оны 12 сард бол шинэ жилтэй холбогдсон гэмтэл нийтдээ 6773 хүн гэмтэл суваг судлалын үндэсний төвөөс яралтай тусламж авсны 17.3% согтууруулах хүндэ хэрэгсэн байгаа. Тэдний дотор 18 нас хүрээгүй хүүхэд 3, 18-аас 21 насны хүүхдүүд 9 гэсэн тохиол бүртгэгдсэн байгаа. Дүнчлэн шинэ жилийн баярын өдрүүдэд согтууруулах хүндэ хэрэгсэн үедээ гэмтэлсдийн 62% нь ерөөсөө хүн хоорондын зодоон бие махбодын хүчрхээлтээс үүдэлтэй байгаа нь бол харагдаж байгаа юм. Аж ахуйн нэг байгууллагууд шинэ жилийн хэрхэн сайхан тэмдэглэж өнгөрөөхөө гэж л одоо явуулдаг болохос энэ шинэ жилийн аргамжид оролцсон ажилтан албан хаагч байгаа эрүүл аюулгүйгээр гэр орондоо харих нөхцөл байдлыг хангахдээ өнөгд оргилдуулдаг юм байна. Ийм учраас энэ жилийн хувьд одоо энэ шинэ жилийн аргамжид тэмдэглэн өнгөрүүлж байгаа аж ахуйн нэг байгууллага тэр айж оролцсон аргамжид оролцсон албан хаагчтай гэр орондоо гэн дэргэжүүл хохирохгүй хөлдөж осохчгүйгээр гэр орондоо харих нөхцөл байдлыг хангах үднээс тохиом байгуулалтын аргамж авч ажиллаач. Түүнчлэн баяр ёслолын 12 дугаар сард архи согтууруулах ундааны дараагийн дугаартай гэмтлийн эмнэлгийн ачааллыг нэмэгдүүлдэг бас нэгэн хүчин зүйл нь салют бенгалын гал динамит зэрэг пиротехникийн хэрэгсэл буруу ашигласантай холбоотой гэмтлүүд байдаг. Өмнө жилүүдэд зөвшөөрөлгүй гарал үүслийн тодорхойгүй салют буудуулж хараагүй гаргу болж бие эрхтнэрээ хохирсон тохиолдлууд гарч байсан. За энэ жилийн хувьд ч баталгаагүй салют нууцаар худалдаалах зөрчлүүд гарсаар байна. Иргэд маань ялангуяа томоохон худалдааны төвүүдэд одоо худалдан орлуулж байгаа иргэд гар дээрээс одоо импортоор оржсэн гарал үүсэн тодорхойгүй одоо техник ашиглалтын аюулгүй байдал талаас нь заавчлага өгөх байхгүй гарал үүсэн тодорхойгүй ийм одоо пиротин хэрэгсэл салютыг одоо гар дээрээс зарж борлуулж байгаа. Мөн одоо бенгалын гал динамит оргилуул салютуудыг бол гар дээрээс маш их борлуулж байгаа. За энэс болж одоо бид нар одоо гарал үүсэн тодорхойгүй пиротин хэрэгслээс болж бид нар одоо гэр орно шатааж байна. Бие эрхтнэр охирж байгаа. Ийм асуудлууд гарч байгаа учраас энэ дээр бол одоо иргэд маань одоо анхаарах чий гэж хэлэх гээ. Баяр ёслолын энэ сард иргэдийн анхаарал болгоомж суларч архитан согтуурхан нэмэгддэг. Зэний нэргээд бие махбод эрүүл мэндээр эдгэрхээргүй хохирох аюул учруулдаг учраас анхаарал болгоомжтой байж баярлахыг холбогдох байгууллагуудаас сэрэмжлүүлж байгаа юм.